Ижийгээ тэр үзлүү яалаа. 20 гарчихсан байж хойморт нь өдөржин хонхойж, хоол нэхэж, хормойд нь чирэгдэж явнаа би ээжийнхээ. Хийж өгсөн хоолыг нь голон байж хороочхоод, хээтэй гангар шаазанг нь шидэн байж хаялчхаад, угааж өгсөн хувцсыг нь хуучин гэж шидлээд унтаж боссон хэвтрээ хэвээр орхиод гарсан би. Сүүгээр угжсан үнэр нь сүрчигний ааганд алдарч, сүлжиж өгсөн гизэг нь бүжгийн талбайд задарч, сүвлэж хадсан товч нь эрийн энгэрт тасархад сүсэглэж залбирах ижийнхээ санаа алдахыг мэдэрлээ. Үүр шөнийн заагаар үүрэндээ эргэж ирэхэд минь үс нь буурал эмгэн үүд тосон угтахад би гайхлаа. Санаа зовнин үрээ хүлээсэн ээжийн минь санчигнд нь хяран унсан нь тэр байж. Өчигдрийн дарсанд шартаж хөмсөг зангидан сэрэхэд өглөөний цай оронд барьж сэвлэг элсэн ижийнхээ тэнэмэл үрээ гамнаж зэмлсэн хэдэн үгэнд нь тэнэг би ойварган загнаж ижийгээ тэр үзлүү яалаа. Гээсэн нь нойроо нөхөх гэж орондоо хөглөрөх үрээ. Гэртээ өнжлөө л гэж баярлахдаа өвчнөө мартдаг ижий. Харанхуй гудамжинд ганцаар явхдаа би ээжийгээ бодлоо. Халамцуу хүмүүс хажуугаар зөрөхөд би ээжийгээ саналаа. Золбин нохой замд боргоход би ээжээ дуудан цочлоо. Зохихоо чилтэл хүлээсэн ээжийгээ хараад харин уужарлаа. Уургийг нь говшиж хүн болчихоод, усыг нь цутгуулж амьд гарчхаад ухаажсан билүү би. Унтах нойрыг төрсөн цагаасаа хугасалчхаад, урсах нулимсыг өссөн цагаасаа барчхаад уучлаарай гэж хэлсэн билүү би ээждээ. Бурханг царайчилж үрээ даатгадагт тань. Бурууг минь өршөөж бусдаас өмөөрдөгт тань. Өвдөхөд минь өмнөөс минь уйлдагт тань. Үрдээ хоргодохдоо үхэж чаддаггүйд тань. Ээжээ, тандаа охин нь баярлалаа гэж хэлье. Энэрэл харам хорвоод ээжийгээ дуудаж залбиръя. Үртэн таныгаа үүрээд явъя. Үлдсэн амьдралаа хамт туулъя. Үүрд биш ч үхтэл хамт байя. Дааж баршгүй ачийг тань марталгүй заавал хариулъя. Дараагийн амьдралдаа та харин охин минь болж төрөөрэй, ээж минь. Утгын чандад ухаан тэлмүй. Ухаарлын адагт үнэнд хүрмүй. Яруу найраг уран зохиол та бидний ухамсрын гэгээ.